За, амар мэнд үү, Дааван цүнх чатыг санаачлагч би соёо байна. Тэгээ өнөөдөр та бүхэнд Сарын эгчийгээ танилцуулъя. За, Сарын эгч маань ер нь бид нартэй танилцаад нэг сар гаруй л болж байгаа, тийм ээ. Та одоо өөрөө ямар ажил мэргэжил эрхэлдэг хүн байсан? Тэгээ өөрийнхөө тухай одоо сайхан бидэнд танилцуулж өгөөч. Намайг Сараа гэдэг. Би өөрөө хувиараа хөдөлмөр ашигладаг. Өөрөө угаасаа юм унадаг. Тэгээ яг та ажил бас хувиараа юм хийдэг. Тэгээ завсар цагаар бас нийгмийн ажиллаж байгаа. Ажлынхаа завсар цагаар бас хийе л гэж бодсон. Ааха. Та ер нь бүр таны мэргэжил бол яг оёдолчин, тийм ээ? Ерөөсөө оёдолчин. Оёдлоор хийдэг. Сахиу оёдлын үйлдвэрт ажиллаж байсан гэсэн. Аа, зөв. Тэгээ энэ даавуун чат нөө цүнх гэдэг бүлгийг олоод тэгээ бид нартай холбогдсон байгаа, тийм. За, тэгээ Сарын эгчтэйгээ танилцсандаа баяртай байна. Танд ер нь энэ даавуун цүнхийг оёход ер нь ямар сэтгэгдэл төрж байна? Оо, гайгүй шүү дээ. Та яг оёж байгаа энэ жижигхэн цүнхнийхаа яг ингээд нэр юуг нь логог нь бол харсан байгаа шүү дээ. Логог нь харсан. Тий, бүтээлч хүүхэд гэдэг бүтээлч хүүхэд нэртэй байгаа шүү. Тэгэхээр чи одоо энэ чинь бараг бид нар нэг 6 7 хүнтэй танилцаад 300 гадыг бид нар оёж байгаа байхгүй юу? Цаашдаа бол ер нь 1000-ыг эхний ээлжинд оёно гэсэн зорилготой байгаа. Тэгэхээр энэ бүтээлч хүүхэд даавуун цүнхэнд маань ингээ хувь нэмрээ оруулж хамгийн хурдан шуурхай ингээ бид нарыг бас ингээ баярлуулаад энэ эгчээсээ нэг хоёр асуулт асуучих юмсан гэсэн ийм сэтгэгдэл төрж байгаа байхгүй юу? Тэгээ танд одоо цааш чинь одоо үүл чинь уран байг ээ гээд амжилт хүсье. Та одоо энэ даавуун цүнх бүлгийнхаа сайхан уран бүтээлч залуу ээжүүдэд хандаж юу гэж хэлмээр вэ? Аа, өөрийнхөө чадах чадхаараа тэгээд өдөрт хэдий гарна. Заавал нэг яарч хэрэггүй шүү дээ. Чадах чадхаараа нэг чи хоёр чи тав чи. Тэгээд оёод байвал улам л өдөр өдөрт нэг нэмэгдвэл дараа оёход хоёр нэмэгдвэл. Тий, улам л хурдан болно. Улам гарт чинь орно. Тий, одоо бол манай эгчийн гарт нь бол бүр орчихсон байна. Тэгээд яг оруулах гал хичээж оруулах гал хичээж байна, тий. А, тэгээ энэ хойно одоо ингээ машин харагдаж байна. Тэгээ оёдлын машин. Тий, таны машин, та ер нь оёдлого машиныг танилцуул даа. Энэ машин дээр оёход ер нь хүчин чадал ер нь танд ямар одоо таны найз л гэсэн үг үстэй, тий, бараг. Ганц миний амь амьдрал шүү дээ. Энэгээр л одоо амьдралаа залгуулж байна. Тий, тэгэхээр та машинаа ер нь танилцуул даа. Ямар машин? Миний одоо савхины машин. Дифференциал унтаа. Ааха. Автомат, бүрэн автомат. Бүрэн автомат. Зузаан юм баян. Тийм, тэгээ ер нь ингээ ерөнхийдөө жоохон эндийг бол яг нь оёж байгаа даван хавтсаа бол яг энэ дээр оёж болно. Энэ чинь өөрөө бас болно шүү дээ, тий. Ингээ нуглаад оёдоод байгаа болохоор. Тий, эгч маань одоо ингээд өчигдөр, тий, сүүлийн 2 3 өдрийн байдлаар одоо ингээд ер нь бол нэг 2 хоногт л тий, 2 хоногт л оёсон уу, тийм ээ? Тий, 2 хоногт оёсон. Аа, за одоо ингээ яг ингээд бүр яг гартаа оруулж эхэлж байна. Тэгээ ингээд бүтээлч хүүхэд цэгээр наадын төсөлт ажил гээд одоо ингээ 20 гаруй өнөөдөр оёод дууссан. Тэгээд энэ юм оёж байгаа завсар завирна гэж байна. Эгч маань тэгээ энэ бас нөр савхин эдлийн хүн учраас савхин цүнх тэгээд савхиар юу хийж болно тэр бүгдийг бас уралдаг хүн байгаа. За, ингээд та бүхэндээ амжилт хүсье. Өнөөдөр ингээд сарын эгчийг ингээ харж авлаа шүү. За, За, түр баяртай. За, баяртай.